Коронавирусын халдварын даргалтын улмаас өнөөдрийн байдлаар Дорногов аймагт тэг зогсолт 6 суманд үргэлжилж байна. Энэ нөхцөл байдалд амжиргааны баталгаажих төвчнөөс доогуурлахтаа иргэдэд хүнд тусч байна. Тиймээс хүнсний нөөцгүй болсон, түлээ нүүрсгүй болсон өрхүүдэд дэмжлэг үзүүлэхээр тойргоо сонгогдсон улсын хурлын гишүүн Дэлгэр Сайхан, улсын хурлын гишүүн Инх Төвшиннар шат дараалсан арга хэмжээг аван ажиллаж байна. Өнөөдөр Дорногов аймгийн Сайн Шанд замын үзмийн хүнсний нөөцгүй болсон зорилтод 120 өрхөд хүнсний тусламж үзүүллээ. Эдгээр иргэдийг багийн ажлын алба хөдлөмөр халамжийн үйлчилгээний газар аймгийн онцгой комиссын дэргэдэх хүнсний хангамжийн шуурхай штабын гурван талт мэдээллийг үндэслэн сонгож өгсөн байна. За энд ямар өрхүүд багтаж байгааг бол нэгдүгээр тэр судалгаанд хамрагдсан одоо огт хүнс байхгүй гэсэн өрхүүд бол нэг номерт хамрагдаж байгаа. А хоёрт нь бол одоо 0-2 хоногийн хүнстэй ч юм уу энэний дараагийн ээлжинд хүлээгдэж байгаа ийм хүмүүс нь хамрагдаж байгаа маа. Тэгэхээр бас манай иргэд бол зарим зөв ойлгох хэрэгтэй баг энэ мэдээллийг өгөхөд бүх улсуудыг бас одоо нэг багаас тодорхойлбол төвөрлөх юм бол нэг 8-аас 10 өрхөд 9-аас 10 өрхөд ингэж хүнс олгогдож байгаа. Тэгэхээр тухайн багт бол одоо яг энэ хүнсний шаардлагатай нэг 30-аас 40 өрх юм 20-аас 30 өрх байлаа гэж үзэхэд цаана зарим өрхөд дараагийн энэ хов хүмүүсээс юм уу бусад газруудаас ирж байгаа дэмжлэгт бас шатраатай ингэ хамрагдаад явж байгаа юм билэ. Тэгэхээр ер нь бол нэг баг дээр нэг 9-аас 10 өрхтөн болвол одоо нэн шаардлагатай гэсэн тэр 10 өрхөө ингэ сонгож олгож байгаа. А тэгээд энэ COVID-19-ийн 20-д цаар энэ зам харилцаа одоо хаасантай холбогдуулаад гишүүдийн хувьд бол өөрсдөө ирэх боломжгүй учраас орон нутгийнх бид төлөөлөгчдөөр дамжуулан ингэж олох ажлыг хийж байна. За өнөөдөр бол одоо үндсэндээ Сайн Шанд сумын төвдөрх 7 баг болоод за Зүүн Баян баг руу сая одоо 5 өрхөд энэ хүнсийг засаг даргаараа дамжуулаад өгөөд явуулсан байгаа. Тэгээд энэ багийн дарга нар болоод хэсгийн ахлагчдрын дагуулаад яг одоо энэ иргэд дээр очиж гэнэ зорилт өрхөний тэрийн газар дээр нь бас үзээд амун дээрээс нь энэ хүнсийг ингээд олгоод ажлыг зохион байгуулалт явуулж байна да. Одоо хүнсний бүтээгдэхүүн шаардлагатай одоо яг энэ одоо энэ өвчлөлийн үед одоо ингээд 20 цаг тавигдсан хөл хоройтой үед бол нэг одоо хүнсний зэргээр шаардлагатай хэдхэн 7-8 өрхөө энд хавас эхэнд нь одоо хамруулж өгч байгаа. За өнөөдрийн бодвол яг хоол хүнсний хараалтыг бол багийн ажлын албатай хамтран эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжийн дагуу масок, бэйли одоо халдвар хамгаалтын хувцсыг өмсөөд одоо яг энэ үүрэг чиглэлийн дагуу бол аль өрхөөрөө ингэж тараагаад явж байна. Тэгээ гурдуурагийн хэсгийн ахлагч Эрдэнэч мөгөт хүн байна. Тэгээд өнөөдөр энэ нүцгэн зөвлөлийн энэ хоёр гишүүний өгсөн хүнсний зөвлөлийг тэгээ найлуудад нь хүргэж явна. Тэгээд энэ улсууд айлууд нь хөрхүүд маань маш их баяртай байгаа. Тэгээд энэ яг цаг үе олсон энэ яг хүнд хэцүү байгаа үед нь одоо ингэж өгч байгаа. Маш зөв шийдэл, зөв гаргалгаа байлаа гэж одоо бодож байна. Өршийн ахлахын зүгээс тэгээд тамартай энэ өрсөн хоёр гишүүндээ маш их баярлалаа гэж хэлээ. А өчтөрийн хувьд бол 300 Сайн Шанд замын үзмэн 370 өрхөд тусвар 1 тон нүрсийг олгосон бол өнөөдөр Сайн Шанд замын үзмэн бас 120 зорилт бүрлэгийн 120 иргэдтэй одоо хүнсний цөлмж өгзүүлж байна. А хүнсний цөлмж өгөхөд бид нар бол халдвар хамгааллын дэглэмийн дагуу иргэдэд одоо зайнаас хүнсээ олгож байна. За ерөнхийдөө багийн ажлын албанаас бол өргөдөлтөөсөн 3 буюу түүнээс тийш хүүхэдтэй. За тэгээд ээж маань өргөдөлтөөс ээж маань өөрөө ажлын байрг байгаа. Тим ихчүүд руу олж ажиллаж байна. За мөн хөгжлийн бэрхшээлтэй одоо баян гасаргаатай байдаг. За тэгээд ирээс нь ачууд нийлсэн гээд ам бүл одоо 7-8 ам бүлтэй ийм одоо дотор нь өрх дотроо ажил эрхэлдэггүй ийм айлуудаа холцуултууж ажиллаж байна да. Энэхүү нэн шаардлагатай мах гурилны 10 хоногийн нөөцийг гэрт нь хүрж өгсөнд иргэд талархаж байгаагаа илэрхийлж байлаа. Хүнсний дэмжлэгт нэг багийн 8-10 өрх хамрагдсан байна.